Ичил уурхайн орчинд хүүхдийн хөдөлмөрийг хориглоё. Насан туршаагүй хүнийг ажиллуулахыг хориглосон ажлын байрны жагсаалтад уул уурхай олборлолтын үйлдвэрлэлд хүүхэд ажиллахыг бүрэн хориглосон байдаг. Үүнд гар аргаар алт олборлох үйл ажиллагаа, өнгөт болон хагас үнэт чулуу олборлох үйл ажиллагаа, нүүрс олборлох үйл ажиллагаа, бусад ашигт малмал олборлох үйл ажиллагаа, уул уурхай олборлолтын туслах үйл ажиллагаа зэрэг болно. Уул уурхай олборлолтын үйлдвэрлэлд хүүхэд хөлсөөр ажиллах нь хүүхдийн бие бялдар, эрүүл мэнд, оюун санаанд эдгэшгүй хор нөлөө үзүүлж, улмаар амь насанд нь хүртэл аюултай байдаг. Монгол Улсын хүүхэд хамгааллын тухай хуулийн 11-ийн 1-т эрсдэлт нөхцөл байдалд байгаа хүүхдийн талаар ирүүлсэн мэдээллийг нийгмийн ажилтан, хүүхдийн эрхийн ажилтан, хууль сахиулагч хүлээн авч шалгах, цаашлаад шаардлагатай арга хэмжээг хуульд заасны дагуу авна гэж заасан байдаг. Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд өсөж, боловсрол эзэмших, гэр бүл, нийгмийн орчинд өөрийгөө хөгжүүлэхэд эцэг эх, асран хамгаалагч чухал үүрэгтэй. Бичил уурхайн орчинд хүүхдийн хөдөлмөрийг хориглоё.